Hey guys, юу яцхан. За өнөөдөр бүгдээрээ хичээлүүдээ үргэлжлүүлээд Vyper-ийн data types-ийн талаар ярина. Тэгэхээр одоо хувьсгчдын төрлүүд, тэгээ хувьсчийн төрлүүд доторх value type-уудыг ярина. Окей, тэгээ шууд эхлэе да. За слайд бодлого орчие. За өнгөрсөн хичээлүүдийг би хараад ер нь бол яг хичээлүүдийн эхэнд бол agenda байсан дээр юм байна гэж ойлгосон. Тэгэхээр өнөөдөр бол бүгдээрээ data types-ийн талаар ярилцсан. Дотор нь яг одоо reference type болон value type гэсэн хоёр төрөл байгаа. Тэр хоёр нь яаж явдیں۔ Тэнгүүтээ value type доторх төрлүүдээ харчаа. Тэгээд remix дээр code example харнаа. Ажиглуулад үзнэ гэсэн үг. Окей, data types гэж байгаа. Vyper гэдэг програм хэл чинь өөрөө statically typed language аахгүй юу? Тэгэхээр statically typed language гэхээр яаж байгаа вэ гэх юм бол одоо Python хэл чинь хувьсчудаа зүгээр x тэмцүү 10 10 гэж тавьчихдээ шүү дээ. JavaScript ч гэсэн x тэмцүү hello гэж тавьчихдээ шүү дээ. Эднээс нь яаж байгаа вэ гэх юм бол одоо яг тэр variable-ийнхаа хувьсгчийнхаа төрлийг ерөөсө тавьдггүй. Хувьсгчсан дотор хийсэн төрлөөс нь хамаараад тэр хувьсгчийн төрөл нь юу болох гэж шууд шийдчихдэг. Тэгэхээр одоо нэг хайрцаг байгаа шүү дээ, тий. Тэр хайрцаг дотор юу ийснээс нь хамаараад тэр хайрцагны төрөл нь яг ингээд тодорхойлогдчихдаг. Харин statically typed language нь яадаг вэ гэх юм бол тэр хайрцаг болох хувьсгчийнхаа төрлийг заавал хамгийн дөрөнд ингээд зарлах хэрэгтэй. За энэ хайрцаг дотор ганцхан int орох боломжтой. Энэ хайрцаг дотор ганцхан бүхэлд орох боломжтой, ганцхан үсэг орох боломжтой, ганцхан өгнүүд орох боломжтой гэдэг ч юм уу те. Тэрийг ярьж байгаа шүү. Тэгээд энэ доор нь яг унших юм бол the type of each variable must be specified or at least known at compile time. Тэгэхээр одоо энэ нөгөө кодыг бүгдээрээ compile-ийг bytecode болгоод хувиргадаг шүү дээ те. Тэр compile хийхээс өмнө бид нар яг бүх хувьсгчудаа одоо нөгөө төрлүүдийг заагдсан байх хэрэгтэй байхгүй юу? Харин босод одоо statically typed language бишүүд болох JavaScript Python-ууд чинь одоо нөгөө тэрийг зарлахгүйгээр хувьсгчийн дотор юу орсон бай тэр нь энэ хувьсгчийн төрөл нь юм байна гэдэг тэр compile time дээр шууд ингээд нөгөө мэдчихдэг байхгүй юу? За тэгээд одоо data type-ууд дээр юунууд гэдэг logical operator-ууд болох and or comparison operator болох тэмцүү байна уу, их ба тэмцүү байна уу, биш байна уу гэдгийг шалгах operator-ууд яг ашиглах бүрэн боломжтой. Тэгээд arithmetic operator бол нэмэх, хасах, үржих, хуваах гэж явж байгаа. За энэ та өөр газар одоо энэ програмын хэлний одоо зүйлсүүдийг сурч исэн бол одоо энд ингээд нөгөө бид нөгөө if дотроо ингээд шалгадаг шүү дээ. Хоёр хувьсгч ийм байна уу, тийм байна уу, тийм байх юм бол ийм код гэж ажиллуулаарай. Үгүй байх юм бол ийм кодыг ажиллуулаарай тий. Тийм operator-ийн төрөл гэж яддаг шүү. Тэгээ би энд нь ингээд нөгөө төрлийг гаргацсан байгаа. Logical operator, comparison, arithmetic. Тэгээд одоо энэ дээр ингээд зааж байгаа болохоор ингээд та мдэггүйсэн бол энийг мэдээд авчих юм бол дараа нь хэрэгтэй шүү өөр хэл сурахад. За data type-ийн төрлүүдэд бол value type-ууд гэж яддаг, reference type-ууд гэж яддаг. За өнөөдрийн хичээлээр бол бүгдээрээ value type-уудыг ярьчихна. Дараагийн хичээлээр бүгдээрээ reference type-уудыг ярьчихна. Окей, value type-ууд. За value type бол variables of this will always be passed by value. За энэ яаж байгаа юм бол ихэвчлэн энийг яриад байгаа байхгүй энэ доор нь бичиж тавьсан. X-ийг бид нар 10 гэж өгчээ л да тий. Тэнгүүдээ Y дотор X өгчээ. Тэнгүүтээ бид нар X-ийг нэгээр нэмчээ. Тэгэхээр яг хамгийн сүүлд нь бол одоо X чинь 11 болно шүү дээ. Одоо яагаад бол хамгийн сүүлийн бид нар нөгөө юу ажилласан код бол x-ийг нэгээр нэмж байгаа. Тэр нь 11 болгох гэж байгаа. Гэхдээ y бол өөрчлөгдөхгүй. Y 10 хэвээр байгаа. Яг яагаад гэх юм бол бид нар x-ийг 10-ыг y хайрцаг гэсэн. Тэгсэн мөртлөө дараагийн юун дээр бол x хайрцаг тодорхойлол өөрчилсөн. Тэрийг ярьж байгаа шүү. За reference type гингүүтээ одоо яг арай эсрэгээр болох байхгүй юу. За тэгээд бүгдээ дараагийн хичээл дээр яг reference type-ийг илүү яриад эхлэнгүүт энэ value type, reference type нь яг ямар ялгаатай байсан бэ гэдэг нь илүү томор гараад ирэх байх. Тэгээд value type-ууд нь бол ихэвчлэн одоо нөгөө дандаа нөгөө copy хийдэг. Тэгэхээр reference хийж чадахгүй, copy хийдэг. Тэгэхээр x тэмцээ 10 гэх юм бол y гэлөө бид нар шинээр 10-ыг copy-дэл оруулж байгаа гэсэн үгтэй. Value type яг онцлог нь бол тэр байхгүй. They're always copied when they're used as function arguments in assignments. Тэгээд бидний яг доотлоо яг нөгөө жишээ бол in assignment хийж байгаа байхгүй. Assignment болох одоо хайрцаг доторх юм хийж байгаа. Function argument-ууд гингүүдээ бүгд тэр одоо function-ы талаарх хичээл орсныхаа дараа илүү их ойлгомжтой болно. Окей. Тэгэхээр хувьсгчдын одоо value type төрлүүд нь бол нэг иймэрдүү байдаг. Тэгээд яг энэ яагаад чухал вэ гэх юм бол ялангуяа Rust дээр бичиж гин үү, C дээр бичиж гин үү, C++ дээр бичиж байгаа юм бол энэ амар ингээд чухал хэрэгцээ болдог. Pointer системүүдийг ашигладаг программын хэлэн дээр бол амар чухал том core concept гэж явдаг. За окей, value type дээр хэд хэдэн төрөл байдаг.
Бүүл гэх юм бол нэг хоёрхан төрлөөд юм а. True false гэдэг. Үнэн худлаа гэдэг хоёр төрлөөд. Яг юу утгын төрөл нь. Яг бүгд нэг remix дээр бичээд эхлэн үйл ойлгомжтой. Int 128, int 256 гэж байгаа. За энэ бол ардлын 128 болон 256 бол range нь яриад байгаа шүү. Одоо ийм хасах тооноос ийм нэмэх тоо хүртлээ rangeтэй гэсэн үг. Тэгээд ер нь бол int гэдэг төрөл нь бол яг ингээд хасах тоо болон нэмэх тоог хоёулангийн агуулах хайрцаг агуулах төрөл. Хасах тоо нэмэх тоог хоёулангийн агуулж болно гэсэн үг. Харин uint нь бол харин ганцхан яг нөгөө нэмэх тоонууд positive number-уудыг хадгалах боломжтой гэсэн. Тэгээд бид нар яг ялангуяа smart contract бичиж байгаа болохоор тэгээд бас нөгөө Ethereum блокчейн дээр бичиж байгаа address гэдэг төрөл заавал байх хэрэгтэй. Ягаад гэх юм бол бид нар одоо нэг smart contract-аас одоо энэ address дээр ингээрээ тэгээрэй гэсэн логик байхын тулд address гэдэг төрөл байх хэрэгтэй. За Vyper-ийн амар том миний харж байгаа онцлог гэх юм бол decimal гэдэг. Decimal гэхээр одоо нөгөө 3.7 3.7 ч юм уу тийм тоонуудыг ярьж байгаа шүү. Яагаад амар чухал вэ гэх юм бол одоо solidity байна уу юу solidity хэл одоо бусад яг нөгөө smart contract программын хэлүүд болох одоо нөгөө solidity гэдэг амар том хэл байгаа шүү. Тэн дээр бол decimal байдгүй. Харин манай Vyper дээр бол байдаг. За bytes 32 гэж байгаа. За bytes 32 гэх юм бол одоо энэ артлын 32 гэж байгаа range нь ингээ нөгөө fixed тавьсан гэсэн үг. Тэгээ бид нар яг ингээ remix дээр одоо кодоо харангууд одоо bytes ямар шүү харагддаг, address ямар шүү харагддаг бид нар харах боломжтой. За bytes энэ одоо энэ ингээд brackets болоход ингээд нэг юу байгаа даа зү нөгөө за энийг чи үзээ bracket гэж нэрлэж. Bracket дотор ингээ бүгдээ 100 гэж байгаа шүү. Энэ яаж байгаа гэх юм бол bytes-ийнхаа одоо нөгөө юу size тодорхойлчихж байгаа байхгүй юу? Одоо 100 bytes хадгалах боломжтой гэдэг нь тавьчихж байгаа. За энэ string дээр бол адилхан 100 үсэг агуулах боломжтой гэдэг юм тавьчихж байгаа. String бол одоо үсгний холимог болоод одоо үсгнүүд нэгтэйгээ ингээд нийлээд гарахаараа одоо ингээд өгнүүд болж байгаа шүү дээ. Тэрийг л хэлж байгаа шүү. За окей, энэ дээр бол би юу хийсэн нөгөө линкүүд тавьсан. Тэгээ би энэ бичлэгийнхаа description доор нь бол одоо эднээсээ бүгдийг ингээд тавьчихж байгаа. Тэгэхээр би бол Vyper-ийн doc-ыг уншиж агаад одоо энэ юу хичээлүүдийг хийж байгаа шүү. Тэгээд өнгөсөдөө яг тавиагүй миний вебсайт байгаа. Тэгээд Twitter-ийн байгаа шүү guys. Хэрвээ нөгөө Twitter бол надад их холбогдоод ингэж гинүү тэгж гинүү гэсэн юм байгаа. Тэгээд би их хвчлээ одоо нөгөө Twitter дээр мэдээлэлүүд оруулж байгаа шүү. Юу хийж байгаа яаж байгаа. За окей, бүгдээр remix руу оръё. За энэ удаа бол би яг бэлэн кодын альтвын бичсэн байгаа. Тэгээд та хэд ч гэсэн remix дээрээс адилхан бичээд оролдоо үзээрэй. За энэ дээр бол одоо энэ хувцас зарлж байгаа тий хайрцаг зарлж байгаа. Хайрцагны нэр нь бол bool box гэж байна. Public юм байна. Тэгэхээр одоо бид нар нөгөө өнгөсудаа чи нөгөө нэг хайрцаг зарлаа. Тэрийг public болгонгууд чи бид нар одоо нөгөө compile гэдэг ажиллуулангуудаа тэр хувцагчлуугаа ингэж хандаж болж байгаа эрхийг гаргаж өгч байгаа шүү дээ тий. Хандангуудаа бид нар тэр доторх хайрцаг доторх value-га утгаа авах боломжийг бүрдүүлж байгаа тий. Тэрийг бол бүрдүүлсэн байгаа шүү guys. Тэгээд bool box гэсэн байгаа. Тэгээд энэ ард нь бол бид нар яг хувцаж байгаа төрлийг датаныхаа төрлийг мэдээллийн төрлийг бодвол ингэж зааж байгаа. Энэ бол bool юм байна. За яг Vyper бол initial value гэж өгдөө шүү шууд. Энэ хайрцаг дотор шууд үүссэн байхаа шууд анханаас нь нэг юм утга өгчдөг. Тэр нь бол false шүү. За энэ дэр бол true байгаа. Би бол одоо яг нөгөө яг smart contract үүсэнгүүтээ энэ хайрцаг дотор true оруулах гэж байгаа. За тэгэхээр яг би нэг яг юу гэж илэрхийлэх гэдэг юм бол одоо би нөгөө boolean дээр одоо хоёр утга орох боломжтой гэсэн шүү дээ. True and false. Энэ хоёр утга нь энэ яг шүү. Дараагийнх нь их юм бол яг integer box int 128-ыг тавьсан. Дараа нь pure uint 256. Pure here чинь одоо нөгөө нэмэх тоо positive тоонууд те. Decimal. За decimal дээр initial утга нь юм шүү. Uint дээр initial утга нь юм. Тэнгүүдээ address дээр бол initial утга нь юм. Тэнгүүдээ энэ bytes 32 initial утга нь юм. Тэгээд би бол энэ ард нь ингээд энд урд нь ингээд нөгөө хаштаг тавиад байгаас энэ яаж байгаа юм бол кодыг комментлчдэг шүү. Яг нөгөө программер хүмүүс бичгэд амарчилсан комментууд гэсэн үг. Тэгээд яг одоо энэ кодыг компайлингүүтээ энэ коммент хийсэн кодуудыг ерөөсөө тэрийг ингээд include хийдэггүй, оруулдаггүй гэсэн үг. Тэгэхээр коммент бичээгүй энэ кодууд л орно гэсэн үг. Компайл хийсэн код байк болоо орно. Дараа нь уучлаарай. Дараа нь одоо bytes box үүсгэн байгаа тий. Энэ бол bytes 100 гэдээ үүсгэн байгаа. String үүсгэн байгаа 100 гэдэг. За энэ би заримуд нь угаасаа комментлсан байгаа. Яг нөгөө яг одоо ингээд бичлэгийг үзээд кодыг бичиж байгаад бол энийг ингээд
бичнэ гэдэг чинь хэцүү шүү дээ тий. За адрес юу авах нь гэх юм бол бүгдээрээ зүгээр Etherscan руу орж аваад ямар ч хамаагүй адресыг авч болно. Жишээлбэл latest transaction аа нэ. За энэ аваад from гэсэн энэ адресыг аваад эсвэл та өөрийнхөө MetaMask-ийнхаа одоо нөгөө аккаунт үүсгэн байх юм бол тэрнийхээ адресыг аваад тавьж болно. За окей, төрлүүд нэг иймэрдүү байна. Integer box бол одоо нөгөө int 128 шүү тий. Энд чи хасахтаа нэмэх тойлог авах боломжтой. Pure бол 10. За окей, бүгдийг ингээ compile хийж үзье. Би бол энийг альтууд compile хийцэн. Тэгээд бүгдээ ажиллуулъя. За энийг боловлчих. Deploy. Address box, bool, decimal, integer, pure, string. Энэ decimal дээр нэг алдаа гараад байгаа. Энэ fail to decode output гэдэг ийм алдаа гарч ирж байгаа. Энэ яагаад ийм алдаа гараад байгаа вэ гэх юм бол энэ version decimal чинь version 3 дээр бол амар сайн ажилладаг байхгүй. Тэгэхээр яг нөгөө remix бол өөр ингэсэн асуудалтай байгаа dilээ. Би энэ GitHub-ыг харж байгаад харсан. Одоо яг адилхан одоо version 3 tick.3.1 гэж оронгууд нь бол одоо ийм алдаа гараад байна. Тэг чинь гэхээр энэ remix дээр ийм алдаа гараад байгаа байхгүй. Тэгээд би яг Twitter дээрээ яг Ethereum remix лөө хандаад ингээд ийм асуудал гараад байна. Эднээсээ хийцэсэх юм бэ гэд яг tweet бичсэн байгаа. Удахгүй эднээс хариулах байх. Гэтэ юу ч гэсэн decimal бол ажилтны шүү гаш яг доку дээр бэдэн шүү ингээд decimal гэх ингээд байждаг шүү. Тэгээд энэ дээр бол яг ингээд нөгөө version 2.2 гингүүт ингээд яагаад байгаа. Хэрвээ version 3 болонгууд би ингээд compile хийж чадахгүй. Одоо энэ дээр алдаа зааж байгаа. За энэ асуудал удахгүй шийдэгдчих байх гэж бодож байна. За нэг тиймэрд байна. Тэгээд өнөөдрийн хичээлээ ингээд дуусгая да guys. Тэгээд юу асуух юм байх юм бол комент дээр бичээрэй. Мэдгүй зүйл авах юм бол комент дээр бичээрэй. Тэгээд мэдгүй зүйлүүдээс би яг мэдгүй зүйлүүдээр харж байгаа хэрвээ яг амар чухал core concept байх юм бол бүр өөр ингэсэн бичлэг хийгээд тавьсан хамаагүй зүйтэй гэж бодож байна. Бүгдээрээ л яг энэ tutorial энэ одоо би бол энэ YouTube-ээр одоо ингээ хүмүүст small contract яаж бичих талаар ингээ мэдлэг явж байгаа series явж байгаа болохоор. За guys дараагийн хичээл хүртэл bye.